За цэнхэрлэг хэсэг үзэн суугаа нийт үзэгч та бүхэнтэйгээ. За өнөөдөр зориг нэвтрүүлэг төрөлцөж ирсэн Улаанбаатар эрдэм сургуулийн оюутнуудаа бүгдээр нэгнийг мэндийг хүргэе. Хөгжлийг илэрхийлэх уриатай зориг нэвтрүүлэг маань эхэлж байна. Тэгэхээр өмнөх дугаар дээр бид бүхэн гадаадын хөрөнгө оруулалт Монголд хэрхэн яаж амын түүний үр дүн ямар ямар байсан бэ гэдэг талаар ярьсан бол энэ удаа бид бүгдийн ярих сэдв бол хөгжлийг илэрхийлэх гэдэг уриандоо Монголын төр муу менежер үү? Эсвэл төр сайн менежер болж болт юм уу гэдэг зүйл бид бүгд өндөх гэж байна. The Man Who Built America гэж нэг кино. Америкийн бүтээсэн ирэх мөд гэж кино. Блумбергээр үзчихсэн үү? Тэгэхээр энэ кинон дээр гардаг 5 хүн Америкийн өнөөгийн хөгжил, дэвшил бүх зүйлийг бүтээжээ гэж хэлж байгаа тухай кино. Тэгээ энэ бол хувийн хөвшлийн одоо бахархам түүх тийм үү? Бид бүхэн дандаа тэгж ирдэг шүү дээ. Баялагийг хувийн хөвшлийнхэн бүтээдэг. Хувийн хөвшлийнхэн бүгдээрээ сайн сайхан зүйл дурайлан дууддаг. Өрсөлдөөн гэдэг зүйл маань өөрөө өсөж хөгжиж явсаар байгаа явдаг. Хувийн өмч, чөлөө тудалтаа, үйлдвэрлэл, үн чөлөөт байдал, өрсөлдөөн гэдэг. Энэ бүх зүйл чинь энэ нийгмийг хөгжүүлж урагшлуулдаг гэж бид бүхэн бүгдээрээ ярьдаг. А тэгвэл энд ч байгаа 5 хүн. Тавуулаа тэр хувийн хөвшлийн бэлэг тэмдэг бөгөөд зөвхөн Америкийг төдийгүй дэлхийн нийтэд нэрээ цураат тусан тийм хүн байх нь л тэ. Хамгийн баруун талаас Вандерфилд төмөр замыг Америк твэр ингээ хэрсэн хүн тийм үү? Аман хажуу талд нь JP Morgan. JP Morgan гэж одоо хөрөнгө оруулалтын сангууд за тэгэл санхүүгийн зах зээлийн маш том нэр нь үлдсэн тэр хүн. Голд нь байгаа нь Henry Ford. Ford автомашиныг бид бүгд мэднэ тийм үү? Дэлхийд хамгийн анх нэрээ цураатуулсан Ford, Chevrolet гэд тэр компаниуд байгаа. Тэгэхээр Ford-ийн түүх, миний ажил бол миний амжилт гэдэг бахархам нэртэй түүний өөрийнх нь үйлдвэрлэлээ гаражнаас хэрхэн ихэлсэн, гараж нь явж чад хэрхэн үйлдвэрлэл болсон. Үйлдвэрлэл нь цаашаа өргөжөөд энэ дэлхийн дахныг яаж донслогсон, дагуулсан. Тэрэн Ford гэдэг нэртэй машин бүгдээрээ Америкаас сүлжилдэж, Европ руу гарч, Аз руу гарч, Японд борлогдож, Хятад руу орж ирж хэрхэн дэлхийн нийтээр автозах зээл рүү явсан бэ гэдэг түүхийг гаргаж ирдэг. Карнеги. Дэлхийн гангийн үйлдвэрлэлийн эцэг гэж нэрлэдэг тийм үү? Өнөөдөр хүн төрөлхтний бүтээн байгуулж байгаа бүх зүйл ган. Гангүй зүйл гэж байхгүй тийм үү? Автомашин, том сүрлэг барилгууд, гар утас, компьютер, бүх зүйл өөрө ган. Тэгэхээр энэ ган гэдэг зүйлийг гаргаж ирсэн гайхамшигтай хүн. Одоо ингээд эдгээр л Карниги, JP Morgan, Ford энэ хүмүүсийн нэрсүүдийг дуртагдуулханд л тийм хувийн хөвшлийн бахархан бардам түүх хүн болгоны санд орж ирдэг. А гэтэл эндээс дахиад нэг асуулт гарч ирдэг. Хувийн хөвшил нөгөө талд нь төр, голд нь иргэн. А хүн гэдэг маань хувийн хөвшилдэж бас ажиллаж гэн, төрдөж бас ажиллаж гэн. А гэтэл сүүлийн 25 жилийн турш бид бүхэнд ярьсан нэг сэдв маань энэ төр гэдэг зүйл чинь маш муу менежер ээ. Угаасаа аливаа зүйл дээр үр ашиггүй өнгөрөөдгөө. Энэ зүйл чинь л өөрөө томроод л гаргаад лах юм бол үрлэгэн болоод олон дарга нар төрөөд л. Тэгэл төр гэдэг зүйл нь ухтаал угаасаа муу зүйл гэж ярьдаг. Тэр онлыг барууны онл буюу либерализм, либертар. За гол төлөөлөгч нь Людвиг фон Мизес, Фридрих Хайк гэдэг маш олон хүмүүсийг нэрлэдэг. А яг нөгөө талд нь энэ төрийн яг эсрэг талд нь ерөөсөө энэ хувийн хөвшил гэдэг зүйл чинь хүн төрөлхтнийг авч явдаг гэдэг. Тэгээ энэ хоёр маргаан маань эцэгсгөлгөл бие биентэйгээ эргэлдэл яваад идэг бахна л та. А гэтэл сүүлийн жилүүдэд ардчлалын нэр хүнд унж хэллээ. Яагаад гэдгсэн чинь нөгөө ардчлсан хувийн хөвшлийн бардам түүхийн хажуугаар төр нь өөрөө өдөрдөг хятад гэдэг ус их мундаг хөгжөөд гараад ирлээ. 2014 оны экономист хүл дээр хятадын эдийн засгийн хөгжил өсөж ирснээр ардчлалын нэр хүнд буугаад байна. Одоо яах вэ? Энэ олон асуултууд гарч ирдэг. А тэгэхээр бид бүгд бол өмнөх 70 жилийн нийгмийнхаа системд бол ерөөсөө энэ төр гэдэг зүйл чинь байж бүх зүйлийг төлөвлөж хийж, тийм үү? За түүнийгээ бүр социализм, түүнээс алгасаа коммунизм, за капитализмыг алгасчихсан алхам гэж бид бүхэн бүгдээ бардам хэлж хэлсэн. Гэвч 70 жилийн нөгөө зөвхөн төр төлөвлөдөг байсан, шүтдэг байсан үзэл баримтлал маань явсаар байгаад өөрөө дампуурлаа зарлсан. Ингээ 1990 онд перестройк 80-ад оны сүүлээр. Нөгөө талд нь 25 жил одоо ерөөсөө л энэ хаос гэдэг зүйл чинь энэ хувьсгалын чинь гол зүйл нь байна. Бүх зүйл эмх замбрааг байдаг юм байна. Эмх замбрааг байгаа энэ түүх дотор чинь энэ хувийн хөвчлүүд өөрөө өөртөө явж өөрөө өөрийгөө хөгжүүлдэг юм байна. 70 гар улс орныг хөгжүүлдэг юм байна гэдэг. А 25 жилийн дараа хөгжүүлнэ гэсэн 70 гар нь бодит дээр гарч ирэхгүй болохоор дахиад нэг том эргэлзээ асуултын тэмдэг.
одоо тэгээд яах юм бэ гэдэг асуулт байна. А тэгэхээр энэ удаагийн судалгаагаараа юу харуулах гэт нэхэр ерөөсөө л төр бол адгийн амьтан хамгийн муу гэдэг үг. А нөгөө талд нь хувийн хөвшил гэдэг зүйл хамгийн муу байж болохгүй гэдэг зүйл. Уг бол хувийн хөвшил ганцаараа бурхан, үгөл төр ганцаараа бурхан гэхээс уулдаар энэ бүх зүйл ч нөөрэ зэрэгцэн оршдог бөгөөд энийг одоо дорн дахинд бол ин ян гэж нэрлэдэг тийм үү? Арга билэг гэдэг. Тэр зүйл байдаг юм байна гэдэг утгаар нь өнөөдрийнхөө сэдвийг үлтгэсэн. За энэ хүний зургийг таньж гэнэ үү? Карл Маркс гэж хүн тийм үү? Тэр хүн Капитал гэж алдартай зохиолоо бичсэн. Яг бид бүгдийн яриад байгаа энэ төртөө холбогдлолтой энэ үзэл баримтлыг бүгдээр ингэ ярьсан. Карл Марксын эв хамтын тунхаг гэж алдартай тунхаг байдаг. Коммунизмын өлнөс сүмс Европт яар тэнүүчлэн явж байна. Нийгмийн бүхэл тэмцлийн түүх, ангийн тэмцлийн түүх юм. Дарлагчийн коммунизмаа сайн дагжин чичирч байна. Бидний гинжнээсээр алдах юу ч үгүй. Олвол их дэлхий бүх дэлхийг олно. Орон бүрийн пролетарууд нэгдэх түнгэ. Яруу найраг шиг уянгалаг таансаг те. Тэр үед хүн төрөлхт нь тэр зун шуугчсэн байна л да. А тэгэхээр коммунистэд буюу энэ баруун зүгийн үзэлтүүд яг энэ дээр битсэн шиг энэ бүтэемж хөгжил гэдэг зүйлийг тайлбарладаг байх нь л те. Коммунистууд хувийн өмчийг шүмжлэхтэн капитализмд ямар ч төлөвлөлт байхгүй болохоор бүх үйлдвэрлэгчид нэгнээ юу үйлдвэрлэж байгаагаа мэддэггүй. Тиймээс ямар ч хяналтгүй олон сая ижил бүтээгдэхүүн үйлдвэрлэж хүн төрөлхтний нөөцийг өрн таран хийдгээ гэж шүмжлэдэг. Хувийн өмчийг тэднээ шүмжлэхтэй капитализм өөрөө ямар ч төлөвлөлтгүй төлөвлөгөө байхгүй. Тийм учраас энэ хүн төрөлхтөнд байгаа энэ байгаа нөөц чинь нөгөө капиталистууд ч үрэн таран хийгээд нэг төрлийн бараа бүтээгдэхүүнийг хэдэн зуун мянгаар нь ижлэхэн үйлдвэрлэдэг. Ижлэхэн үйлдвэрлээд замаа замбраагүй хувцс, замаа замбраагүй машин, маш их хэмжээний эд хогшлыг үйлдвэрлээд бидэнд байгаа энэ гариг ертөнцийн бяцхан нөөц ч нөөрэө шахавчгүйгээр дуусгах гээд байна. Тийм учраас яг төлөвлөлттэй 10 хүн байх юм бол 10 гут л 10 гомс 10 пижак за 2 сая хүн байх юм бол талан цагаан талан хар за ингэ болоо. Өгөөл нийтээрээ хятад ногоон. За яг энэ зүйлийг бүгд энэ нь өөрөө үйлдвэрлэлд хэрэгтэй. Бид бүхэн энэ байгаа нөөцийг үрэн таран хийж болохгүй гэдэг зүйлийг Карл Маркс гэдэг хүн хэлжсэн байна. За энэ бол нөө зүүнний үзэл. Гэхдээ баруун талд нь юу гэж хэлжсэн бэ? Капиталистууд хэлэхдээ хинч хяналт тавьдгүй учраас төрийн өмч хизээж сайжирдаггүй. Шалтгаан хэнийгэн сайн дураараа нийтийн эрх хэшгийн төлөө хяналт тавьсан ч түүнийг хинч урамшуулдаггүй. Дээр нь төр өөрийн өмчөд байгаа компани дампуур бүрд татварын мөнгөөр үргэлж аварсаар байдгаа гэж шүүмжилдэг. Ингэж хэлсэн байна. 1976 онд Wealth of Nation буюу үндэсний баялаг гэдэг номыг гаргасан Адам Смит. Адам Смитийн энэ сурталчилсан онол гэж зөвхөн Адам Смитийг хэлж болохгүй л дээ. Дэлхий дахина энэ чөлөөт эдийн засгийг сурталтдаг энэ сурталтнууд болохоор төр ерөөсөө энэ бүх юмыг чинь авч явах нь буруу. Альваа юм чинь бий болохын тулд эзэн хэрэгтэй. Нийтийн гэж хэлээд байгаа нөгөө нийтийн юм чинь эзэн байхгүй. Нийтийн учраас хинч хайрлалтгүй. Нийтийн сандал хөлөөрөө гიშгэн. Гэрийнхаа сандал төр хөлөөрөө гიშгэхгүй. Нийтийн автобус зоргоороо гадна талд нь зурна. Хувийнхаа машин дээр тоос тогтохтол арчиад байна. Амьдрал өөрөө хөгжөхдөө ингэж хөгждөг юм аа. Тийм учраас на төр бүхний төрөө төлөвлөх энэ бүх зүйл чинь буруу юм аа. Гэхдээ явж явж гад эцсийн гаргалгаа нь ерөөсөө явж явж гад нөгөө нийтийн өмнөөс явж байгаа компаниуд үрэ шиггүй явдаг төрийн өмчтүүд. Төрийн өмчин сайхан яваа компани гэж юу байгаа юм? Төрөөс гарсан хідэн дарга нар хуваагаад ичдэг. Төрд байгаа зүйлсүүд нь бүгд буруу. А тийм учраас энэ зүйл бол хувийн байх ёстой бөгөөд хэрвээ нөгөө компани чинь дампуурчих юм бол тэр чигээр нь яах нь вэ? Дахиад хүмүүсээс татвар аваад тэр компани аварчдаг. За энэ хоёр онлын хоёулынгийн сонсоход та нарт юу гэж бодож байгаа юм? Аль аль нөөрийн гэсэн үндслэхтэй байгааз аль аль нь? А тэгвэл энэний дараа хүн төрөлхтний түүхэд хөгжлийнхаа явцад энийг хэрхэн яаж сүлж байсан юм бэ? Ингээд бодохоор Сингапурын төр яаж ажиллаад байгаа юм бэ? Бид нэс ерөөсөө л төр муу менежер. Төр бүр авах юм байхгүй. Энэ төрөл гэдэг зүйл төр бүх юм очих бол муу гэж ажиллаад байтал айлын төр сайн ажиллаад байгаа үү? Дараагийн чинь Арусыг би ашигтай ажиллана гэдэг яаж хэлдэг юм бэ? Гэж тухай хэлжсэн бол өнөөдөр Солонгосын Поска компани Солонгосын хөгжил дэвшил цэцгэлтийн хамгийн том бэлэг тэмдэг болоод дэлхийд ихний гуравтаа орч. Зөвхөн энэ чинь өөрөө Азад байдаг биш байх. Европ ч гэсэн байдаг байх. За Сингапур чөлөөт худалдааны гадаадын хөрөнгө оруулалтын эрх чөлөөний хөгжил дэвшлийн бүгдэрийнх нь бэлэг тэмдэг болсон улс. Сингапур л хэр бид бүхэнд яадаг вэ? Дандаа үлгэр жишээ болох нэг тийм хөгжлийг сануулдаг. Ликон Ё гэдэг хүнийг сануулдаг.
Сингапур руу очиж үзсэн Монгол хүн болго хурж ирчихэд тэр орон хэрхэн жижигхэн арал богино хугацаанд өргөжин хөгжин дэвсгий бүгд гайхдаг. А тэгвэл Сингапурын чөлөөт эдийн засгтай бүх зүйл нь чөлөөт гэж бид бүхэн боддог бол ямар зүйлсүүд харагдаж байна гэж. Temasek гэж Сингапурын төдийгүй дэлхийд алдартай уул уурхайн компани. Зөвхөн уул уурхай гэхгүйгээр олон компаниг өөртөө нэгтгэсэн компани. Энэ Temasek компани бол өөрөө 100% Сингапурын төв юмчит компани. А тэр чөтгий хэл. Temasek-аас гадна Сингапур Airlines гэж дэлхийн нэг номерын агаарын компани тийм үү? 35 жил нэг чуултаа алдагдaltaй ажиллаж үзээгүй. А гэтэл энэ компани нийт төвцөнийх нь хэд вэ? 57% төрийх. За зөвхөн энүүгээрээ дуусахгүй. Бүх логистик, бүх тээврийн компани дахиад 100% төрийх. А мөн дээрэс нь дахиад нэмнэ. Орон сууцных нь 85% нь төрийнхөө мэдлэлтэй жилдэг. А гэтэл биднээс юу? Бүх орон сууц нь биднээс хувийнх тийм үү? Худалдаад авчих юм бол. За мөн Сингапурын дотоодын нийт бүтээгдэхүүндээ төрөөсөө нийлүүлдэг мөнгө нь Солонгосоос 2 дахин их. А гэтэл Солонгосын төрөөс нь дотоодын бүтээгдэхүүндээ нийлүүлдэг мөнгө нь Малайзиас 5 дахин их. Ингээд бодохоор Сингапурын төр яаж ажиллаад байгаа юм бэ? Бидний ширээсэл төр муу менежер, төр бүр авах юм байхгүй. Энэ төрөл гэдэг зүйл дэр бүх юм очих юм бол муу гэж ажиллаад байтал айлын төр сайн ажиллаад байгаа биз? Дараагийн чи өмнө Солонгос. Өмнө Солонгос гэдэг улсыг ярихын тулд хөгжил дэвшлиг ярихын тулд хоёр үйлдвэрийг л ярих хэрэгтэй. Энэ бол гангийн үйлдвэр, химийн үйлдвэр. Маш мундаг гангийн үйлдвэртэй болж ирснээрээ Солонгос ус олон улсын стандартад хүрч эхэлсэн байна. А мөн химийн үйлдвэртэйгээ олон улсын стандартад хүрсэн. Хүмүүс ингээл боддог байх нь л та. За бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэе. 1 2 3 4 5 6 гэдэг яг стандартад хүрье. Энэ 6 стандартыг бүгдээрийнг нь хангацсан тохиолдолд бид бүхэн олон улсад гарах юм а. А гэтэл амьдрал дээр тэгдэггүй байх нь л та. Ерөөсөө л олон улсад гарай. Гарахын тулд юу гарах юм? За гангийн үйлдвэрлэлээр гарай, химийн үйлдвэрлэлээр гарай. А гангийн үйлдвэрлэл, химийн үйлдвэрлэлээ олон улсад гарах гэхэл хийх явцдаа бусад бүх стандартыг дагаж сурч авъя. Тамирчин үн гэсэндээ бүх мэхүүдээ сураад яг төгс болчоод за ингээд одоо тэмцээнд орох ихгүй. Эхнийхээ тэмцээнүүдэд ороод илтгэлээ хийгээл урагшлал ингээд явчих явцдаа өөрөө хөгжөөл цаашлал тэгэл амжилттай гаргаж эхэлдэг. А яг түүнтэй адилхан энэ Солонгос гэдэг зүйл бол гангийн компани чухал. Гэтэл энэ гангийн компани байхгүйгээр Samsung байхгүй, Sonata байхгүй. Уу ган төмөр байхгүйгээр яаж төдөөс байх юм бэ? Угаалгын машин байхгүй, хөргөгч байхгүй, бүгд байхгүй. А гэтэл тэр бүхнийг нь гаргадаг нь ямар компани бэ гэхээр Солонгосын POSCO гэж компани. 1973 онд POSCO компани байгуулагдахдаа Дэлхийн банкнаас зээл авъя гэсэн байна. А гэсэн чи Дэлхийн банк зээл өгөхгүй та нарт. Яагаад зээл өгдөг? Яагаад бол танах чинь 100% төрийн өмчт. Тэгэд надад хөрөнгө оруулалтаа тэр чигээр нь Дэлхийн банкнаас авах гэж байна. Таануусыг би ашигтай ажиллана гэдэг яаж мэдээд юм бэ гэж тухайд хэлжсэн бол өнөөдөр Солонгосын POSCO компани Солонгосын хөгжил дэвшил цэцгэлтийн хамгийн том бэлэг тэмдэг болоод дэлхийд ихний гуравтаа орж байна. Тэгвэл яагаад Солонгосын төр нь мундаг менежер хийгээд сайн ажиллаад байгаа юм бэ? Дараагийн бахархам жишээ бол Тайван. Сүүлийн 50 жилийн турш маш өндөр өсөлттэй хөгжлөөр дэлхийд гайхаад ч гарч ирлээ. Бүгдээрээ Тайваныг харахаар 50 шиг мундаг орон байхгүй нэгэл хүн бүхэн дуугаа алдсан. А гэтэл Тайван гэдэг энэ компани 96 онд 18 том компаниа хувьчилсан. 1998 он хүртэл энэ компаниуд нь тэр 50 жилийн бардам түүхэнд нь дандаа төрөх байгаад байсан ба штэ. А тэгсэн чинь 96 онд энэ 18 хувьчлагтаа бас болоогүй хяналтын багцын 35% дахиад л төрд. Одоо болтол байсаар л. А тэгэд нийт энэ 18 компани том компанийн захирлуудыг томилж явахдаа нийт 60% нь дахиад төрөөс томилогддог. Тайвны төр яагаад мундаг ажиллаад байгаа юм? Боддоор хамгийн томуд нь бүгдээрээ төрдөө байгаад байна. Биднес бүгд бүгдээрээ хувьчилна гэдэг юм. Гэтэл энд эднес бүгдээрээ хөгжүүлж чадаад байна. Дараагийн нэг асуулт. За хятадыг бид хүн бүгдээрээ мэднэ, тийм үү? Хятад одоо байгаа системийн өөр коммунист системтэй төрийн. А гэтэл нөгөө ардчиллын нэр хүнд рүү хүртэл халдаж чадаад байгаа нөгөө хятад гээд байгаа энэ бахархан бардам дэлхийн 2 номерын эдийн засаг. Ердөө л 20 жилийн дотор 300 сая хүнийг ядуурлаас гаргадаг. Дахиад 300 сая хүнийг ядуурлаас гарах. Нэг жилд 8 сая оюутан төгсөгдөг. Төгссөн оюутных нь 30-40% дэлхийн ихтэй шилдэг сургуулиудад бүгдэнд нь сурдаг. Интернетийн хамгийн том хэрэглээг өөртөө бий болгож а мөн дээрээс нь хүнсний маш том эрэлт, барилгын маш том эрэлт гээд эдийн засгийн дэлхийн хамгийн том өсөлттэй 6 том эрэлтийг бий болгож байгаа хятад орн. Энэ хятад орны 40% нь
нийт аж үйл төрлийн салбарын 40% нь төрийн өмчтэй аж ахуй нэг чийцэлдэг. Тэгэхээр хятадд нэг ийм үг байдаг байна л дээ. Шонда фанкшоо гэж. Тэгээд энэ шонда фанкшоо гэдэг үг нь юу гэхээр томуудын төрд авч үлдэн жижигүүдийн сул тавина гэдэг зарчмаар л яваад байна. А ингээд хөгжих тусмаа хятадууд дотооддоо хувийн хөвшил рүүгээ төрд байгаа зүйлсүүдээ өгөө л жижигээс нь өгөөдлээ. А гэхдээ энээс өмнөх эдийн засгийнх нь өсрөнгөө бодлогынх нь бүх цангалаагийн төр нь авч яваад байна. За дараагийн жишээ. Энэ зөвхөн бардам төвөг зөвхөн Аазад байдаг юм уу? Ааз ингээд хөгжиж юм. Тэр хөгжлийн хоёр янзын хэлбэр байгаад байна л да. Нэг нь ерөөсөө өрний хэлбэр. Өрний хэлбэр гэдэг нь энэ эрхчлөөг эрхэмлэж, тэр Америкийн хөгжлийг харж, энэ ардчлалыг дуулж, ардчлалыг дуудаж, ерөөсөө эдмэсчин байж ижил хөгжүүлдэг юма гэдэг жишээ. Харин энэ жишээ нь явсаад итэл энэ 20 дугаар зууны сүүлийн хагасд Аазад үгүй төлөвлөөд чадвартан тохируулж эрхчлөө өгөөд тэгээ энэ болгон дээр зөв менежмент хийх юм бол төр гээ буюу зохион байгуулалт төлөвлөлт гэдэг зүйл бол улсыг өсрөнгөө хөгжилд хүргэж болтго юм ба гэдэг нэг чинь ярьцэн. Ад гэтэл яг одоогийн эрхчлөө гэж бүгдээрээ дуудаад байгаа Европын холбооны улсууд өөрсдөө тийм зөв эрхчлөөтэй замаар хөгжсөн үү гэж авахар. Энд хідэн жишээ л да. Австри, Финланд, Норвег, Итали бүгд хөгж хүртлээ 1980 он хүртэл төрийн аж ахуйд төрийн бизнест оролцдог оролцоо их өндөр байсан байна. За Францын хамгийн том бахархал автомашины юу? Рено төрийнх. Амун дээрээс нь Сант-Кобен гэдэг барилгын материал төрийнх. Бразилийн тэр хамгийн том компани Петробарс төрийнх. Ингээ бодохоор эдгээр улсуудын энэ төрийн компаниуд нь яагаад дэлхийн нийтээр брэнд болоод өөрийнхөө орны хөгжүүлэлт хүн төрөлхтний бахархал болж яваад байгаа юм бэ? Зөвхөн энэ чинь өөрөө Аазад байдаг биш бахна. Европ ч гэсэн байдаг бахна. За эдгээр бүх жишээг дурдсанаар ерөөсөө хувийн хөвшил буруу төр сайн гэж хэлж байгаа хэрэг октоосоо биш. Тэглээгэд хувийн хөвшил байхгүй болохчгүй. Тэглээгэд хувийн хөвшлүүдийн бардам түүх бүгдээрээ хүн төрөлхтний дагуулсаар л болно. А гэвч энэ юу дуртах гэдэг нь ихэр төр чинь өөрөө өөдтэй хүн шиг арчаа тайхан шиг нэг зүйл рүү хараад ажиллаж чадах юм бол гүн чи явж явж гээд бас хөгжилтэй улс орноо чирсэн тийм тохиолдол байна гэдгийг л энэ бодож байгаа. Тухайн үеийн стратегийн гол гол бараа бүтээгдэхүүнүүд бүгдээрээ төрийн өмчт компаниудаар дамжигдж хийгддэг байсан. А өнөөдөр эдгээр бүгдээрээ төрийн өмчтөө тийм үгүй шүү дээ. Гэтэл тэнд байгаа онлч нь энд байгаа тоостой шороотой амьдрал дээр огт зэрэгцэж өгөхгүй. За та нар энэ зургийг харж байна уу? Энд юу байна уу? Гүүр байна. Барилга байна. Тэр эрчим хүч байна те. Шугам хоолоо байна. Тэгэхээр төрөөс заавал өгдөг зүйл гэж байдаг байх нь л те. Альч улсад альч нийгэмд. Нөгөө төрийн чинь 1000 муу, 1000 сайн гэж хэлсэн ч гэсэндээ усыг, тогийг, дэд бүтцийн салбарууд, замыг, шугам хоолойнуудыг бүгдээрэнгийн төрөөс өгдөг байх нь. Дэлхийн нийтээрээ л тэгж өгдөг. Яга төрд байснараа энэ зүйлийг өгдөг юм. Энэ чинь монопол болчихж байгаа шүү дээ. Гэтэл энэ монополыг зүүн ёсны монопол гэж нэрлэдэг. Ховд аймаг руу шугам татна, Ус аймаг руу шугам татна гэл. За одоо хувийн хөвчлүүд уралдаж татаар ингэнгүүт нь цахилгааны шугам нэг явган гот дажуу талд нь манай цахилгааны шугам гэл ээлжлээд явахгүй ч дээ. Тийш очиход нээлттэй хингүүтэл таван цахилгааны шугам ороод ирчихсэн. Альнаар нь авах вэ гэл маркетинг менежмент хийгээд манай цахилгааныг ав. Аль эсвэл За ингээ өвөр ханга аранга аймаг руу автозам тавина гэнгүүт. Ингээ гурван компани зэрэг замаа тавьчаал тэр чи манай замаар яв төлбөртөл манай замаар яв гэдгүү үсттэй. Дэлхийн альч усад яваад очин тэр зам нь бол бүх нийтийн үйлчилгээнд буюу төрийн мэдлэлтэй байдаг. А ингэж байхаас шаргахгүй. Тэгэхээр төр маань ингээд гол гол дэд бүтцийн салбаруудыг аваад идэх нь нэг их үсвүртэй нэг их үсвүрээрээ хямд зардлаар хүмүүсийн хүрэх гэдэг нь шүү дээ. Нийтийн сайн сайхны төлөө. За тэгэхээр хөгжсөн орнууд ихэнхдээ дандаа хөгжлийнхөө гол гол үйлдвэрлэлийн салбаруудыг эхлээд нэг хэсэгтээ төрдөө байлгадаг байсан баг. Шууд 100% хувьд орж исэн салбарууд хэсэг уулдаар төрд байж хамгаалагдаж иж ургашилдаг. А гэхдээ тэр зүйлийг төр минийх байлгана гэд байнга байлгаад иж болохгүй ч дээ. Хүүхдийг ч гэсэн авч аав ээж нь миний хүүхэд гэж байлгачаад 18, 20, 22, 23 дээд сургууль төгсөөд явуулах хэрэгтэй шүү дээ. Энэ утгаараа угаасаа хэдэн өснө хувийнх нь хүчээ аваад олон улсад өсөлтөг.
Хөгжсөн орнууд хэв үедэн гол гэж үзсэн салбаруудаа дандаа төрийн өмчтэй аж ахуй нэг жиг байгуулж хөгжүүлсэн байдаг. 18-р зууны үеэс эхлэн Германд бүс бараа, медаль, шаац зэрэг зэвсэг, торог, элсэн чихэр зэрэг гол салбаруудад үргэлж төр хүчлэн орж байжээ. Эдгээр туршлага дээр тулгуурлсан Азийн бар улсууд голгол салбараан төрийн өмчд байлгаж хөгжих явцдаа хоёр хөвшөлд баг багаар зарж эхэлжээ. Тухайн үеийн стратегийн голгол бараа бүтээгдэхүүнүүд бүгдээрээ төрийн өмчд компаниудаар дамжигдж хийгддэл байсан. А өнөөдөр эднес бүгдээрээ төрийн өмчдүү тэнд үгүй шүү дээ. Тэнд битгий хэл өөр улсууд ч гэсэн хувийн. Эхлэн хэсэг дээрээ тэр үеийн салбарууд гол мөнгө хийдэг гол салбарууд байхад заавал тэрэнд тийм бодлого ордог байсан бахан. Төрөгдөг зүйлийн бодлого. Дараагийнх нь ямар ч хувийн хөвшлийн гол зорилго юу? Богинохон хугацаанд тийм үү? Богинохон хугацаанд их хэмжээний ашиг олох. Тийм учраас богинохон хугацааны амар зорилгуудыг л хэрэгжүүлэхийг оролдоно. Хувийн хөвшлүүд. Төргөө хоолны газар нэлээ, тэндээс хэмжээний мөнгө олсон. Үйлчлэгээ явууллаа, богино хугацаанд их хэмжээний мөнгийг олууллаа. А гэтэл энэ богино хугацаанд байгаа зүйлсээс гадна улс оронт хэрэгтэй урт хугацааны хөтөлбөрүүд гэж байна, тийм үү? Зам тавиул өнөөдөр хувийн хөвшлөлд ямар ашигтай? Эцэстээ ямар ч ашиг. А гэтэл төр тэр зүйл рүү орсноороо. Уг бол урт хугацааны стратегийн хөгжлийн салбарууд, голгол том том бүтээн байгуулалтын салбарууд. Том хэмжээний үндэсний босно гэдэг үйлдвэрлэл 100% төрийнх биш ч гэсэн тэ заавал төрийн дэмжлэг, татаас, бодлого олон зүйлээрээ өөрөө хамгаалагч чад уушилдаг байх. Хэрвээ төрүүний яриад байсан амин чухал салбаруудыг хувьчлуул яах вэ? Одоо манай Монгол тийм ч зөндөө их амин чухал салбаруудыг. Толгойн болт гэд гол гол болт тарайлангийн талбайг усалдаг усан хангамж хийдэг болтуудыг нэг хэсэг бүгдэрийг нь хувьчилсан. Ховчлсны үр дүнд маш олон газруудад тарайлангийн өргөж байхгүй болсон. Би баруун аймагт явж байгаад Усан аймгийн баруун турун суманд явж очив. 50,000 га эргэлтийн талбай 40,000 га ногт ашиглахдаггүй. Уу тэр байгаа газартаа маш жоох ногоот ирдэг. Уу тэгээ яасын гэсэн чинь явсаар байгаад тэр голынх нь болтын дахиад нэг хүнд л ховчлцсан байхгүй юу? Тэр нэг барилга дахиад нэг хүнд яваад очичихар урагшилж чадахгүй. Гэтэл тэр чинь дахиад хов хүнд биш. Төрд явж очиж эргэлт хэрэгтэй байх нь шүү дээ. Энэ мэдчилэн түүхүүд маш их. А тэгэхээр заавал ийм амин чухал гэдэг салбаруудыг хувийн хөвшилд өгнө гэдэг бол өөрөө дахиад эрсдэлтэй. Энд хоёр жишээ байна. Энэ зураг бол одоо Боливийн Кочабамба гэдэг хот байх нь шүү дээ. Энэ усны сүлжээ системээ зараад маргааш нь усны үнэ 3 дахин нэмэгдсэн. Мөн дээрэс нь бол Аргентин хувьчил замаа зарчаад зарсан замаа буцаагаад худалдаж авсан. Яагаад гэвэл хоёр талд нь шугамд очиад явх холгонд нь 20,000 төгрөг 30,000 төгрөгөөр суугаад шүү дээ. Монгол ч гэсэн ийм жишээ зөндөө. Зарим аймагуудад нэгдсэн дулааныхаа системийг хов хүнд өчтдөг. Ховчлцсан түүхүүд. А нэгдсэн дулааныхаа системийг ховчлцсан уу яах юм? Уур нүрэх юм бол крантаа хаачвал тэг яах юм? Уг бол усныхаа үнийг, дулааныхаа үнийг зоргоор өндөр тавиул тэг яах юм? А гэдэг агуулгаараа бол энэ бүхэн эрсдэлтэй учраас амин чухал салбаруудыг бол авах хэрэгтэй. А гэтэл амин чухал бус салбарууд байна л да. Яг бодит байдал дээр харахад амин чухал бус салбар мөртлөнгөө төрийн дэмжлэг бидэнд хэрэгтэйгээд татаас аваа зүгээр дими тижээгдэж сурцсан. Намайг ерхий сайдын зөвлөхөөр ажиллаж байхад нийт тарайланчид одоо гарч ирэл яам болгоны сайдралуу жил болгоныг босдог штэ танаас мэдээгээр харж исэн бол тэ. Гэтэл яг тэр бүр бодит тоотой. Одоо бид нар 400 тонны урах завцсан байна. Тэгэхэр чин тэр авсан урагцанда яг тэр чигээр нь татаас авцсан гэсэн үг штэ төрөөс мөнгө. А тэр яг Монголын хэрэглээ 300 байна. Өө ин чи 100 илүү гарцсан байна. Илүү гарсан зүг нь бүгд эргэн хятад руу зарах уу, Орос руу зарах уу гээл. Засгийн газар дээр зөндөө хурл болсон, ерөнхий сайдын ажлын албан зөндөө хурл болсон. А тэр яг ухта нөгөө 100-аа зарах гэсэн чинь 100 ногт байдгүй. 300-удаа ч хурдгүй. Тэгээ яасан бэ гэсэн чинь нөгөө тариасан зүйл маань явж явж хамгийн бүтлгүүч шиг болж хөрсөн бөгөөд тэр их зүгээр тоон дээр бүгд өсгөө төсгөөд мэдүүлсэн. Мэдүүлсэн хинжээгээрээ төрөөс мөнгө авцсан. А жишээ нь төр хувийн хөвшил хоёр ингэж шудраг бусаар хоорондоо яах нь орооцолдож болохгүй. Орон нутг руу дахиад би баруун аймаг руу явж байгаа нэг тарайлангийн талбай дээр явж очив үзлээ. Тэнд. Тэгсэн чинь тэр тарайлангийн талбай дээр байгаа талбайг нэг залуу бүтнээр нь авсан байна. Авсан тарайлангийнхаа талбай дээр баахан хүмүүст тарай тэрэг оруулцсан. Нөхөр юу ч тарьдгүй төрөөсийнхаа мөнгөийг хүмүүсээс авдаг. А хүмүүсээс авч байгаа нийт ургацынхаа тог 3 дахин нэмэгдүүлээд төв рүү цаас явуулж мэдгэддэг. Очин шалгадаг системч байхгүй. А авсан мөнгөн дээр төрөөс дахиад татаас авдаг. Ингээд нөгөө тарай
тариа тариад байгаа хүмүүсийн чинь техник хэрэгсэл, технологи бүх зүйл нь сайжрахгүйгээр юу болж хувраад байна уу? Эцэстэй явж байгаа. Бүгдээрээ нэг нэг буудалтай. Бүгд нэг нэг ресторантай, жогийн газартай. Нүгэ авсан мөнгөөрөө шал өөр зүйл хийгээд байвал яах вэ? Ингээ хэрэг утгаар чинь манай тариалангийн салбар дээр л байгаа тагтаашлахэд айгүй хэцүү байгаа байхгүй. Хавар тарна кампанийнхаа мөнгийг авна, тэрнийхээ төлшийг авна. Нам руулна, хурааж байгаа мөнгө авна, улсад өгнө. Телеграм тутамдаа дахиад мөнгө авна. Тэгэхээр тэр чинь нэг юм паразит маягийн тим хамтрал бол байж болохгүй. За дараагийн нэг зүйл. Би тэрний барилгын зураг гаргачлаа л да. Энэ шиг өчнөө олон барилга байгаа л да. Хувьчлал зөв гэдэг. Зөв. Хувьчлалыг 100% дэмжинэ. Төрд хөрөнгө байх нь багсах ёстой гэдэг. Зөв. 100% дэмжинэ. Гэтэ хизээ. 1990 онд хувьчлал явсныг та бүхэн санаж байгаа тий. Бүгдээрээ сонссон бах. Яг тэрийг үзээгүй ч гэсэндээ. Тэр үед хувьчлал болж манай Монголын маш олон үйлдвэр объектууд бүгд хувьчлагдсан. Хувьчлагдсад ганцхан эрсдэлтэй зүйл байгаа. Тэнд бичсэн байна. Аж ахуй нэг зөв хүнд өгнө гэдэг. Тэр хувьчлал шударга явагдана гэдэг. Өөрөө хэр баталгаатай юм бэ гэдгийг харах нь байна, тийм үү? Буруу хүнд буруу объект очихноороо сүрсэн жишээ манай Монгол дэндүү олон биз дээ. 1990 оноос өмнө байсан үйлдвэрлүүд 1990 оноос өмнө байсан хөдөө аж ахуйн сургуулийг тойрсон хөдөө аж ахуй маш олон судалгааны хүрээлэн паркууд. Одоо бараг бүгдээрээ хувийн барилга болсон дүүрсмэж магадгүй. Ингээ бодохоор тэр үнцэнтэй бүх зүйлийг чинь хувьчлахаар хувьчлах нь өөрөө зөв хүндээ зөв менежменттэй очих нь амин чухал хэрэгтэй байдаг. А гэтэл маш олон тохиолдолд нөгөөх нь буруу чигээрээ шилэгдээд байдаг. Уу яг л буруу чигээрээ очиод балгас болоод огт ашиглахдахгүй хий хоосон объект өчнөө техник хэрэгсэл дуусгах юм бол тэрийг заавал хувьчилж яадаг юм. Байлгаж яхах хэрэгтэй биз дээ. А харин тэрэн дээр нөгөө төр чинь өөрөө хэр зөв менежментийг би хийж чадах юм бэ гэдгийг л бодох хэрэгтэй байна. За одоо ингээд махан төрийн өмч хэрхэн ашигтай болох төр хэрхэн мундаг менежер хийж гэж хичээх юм бол чаддаг байх. Олон ус ч ихсэн тэгдэг жишээ байх талаар ярьлаа шүү дээ. А тэнгуут магадгүй хүн намайг харах юм бол өн гаа очирч нь ер нь зүүний үзэлтэй хүн юм байна. Төрийг өшөө илүү томруулахыг боддгийм байна гэж хэлчихэж магадгүй. Гэтэл угтаа бол огт тийм биш байна. Би хувь хүнийхээ хувьд өөрийгөө либертар гэж үздэг. А тэгвэл одоо хэнийг хэлэх юм шүү дээ. Чи либертар юм бол яагаад ингэж байгаа юм? Чи либертар юм бол либерталдад үн ч байгаа ч. Нөө чөлөөт эдинцгийн онол чинь яагав? Гэтэл тэнд байгаа онол чинь энд байгаа тоостой шороотой амьдрал дээр огт зэрэгцэж өгөхгүй байв яах юм? Өнөөгийн байгаа бодит алхмаа би эрхчлөөт нийгмийн хүслээрээ бүтээх гэхэд хагаад миний энд байгаа орон зай маань тэгж чадахгүй бол яах юм? Физикт хоёр хууль байна. Орон зай, цаг хугацаа. Орон зай гэдэг чинь миний байгаа нөхцөл байдлаа энэ орон зайг би солих боломжгүй үсттэй. Монгол төрцөн. Энэ газар нутгийг аваач яриад Европт очих хэвтэж болохгүй. Энэ орон зай чинь хоёр хөрштэй. Нэг нь Орос, нэг нь Хятад. Хоёулаа дэлхий их гүрэн. Дахиад юу? Хоёулаа төрн бүх зүйлээ мэддэг орон. Нэг нь авторитар, нэг нь бараг тоталитар. Хятад руу явчих. Хятадын бүх юмний тэргүүн үрэн дээр хэн байдаг юм? Си Цзиньпин. Орос руу явчих. Оросын бүх төргийн тэргүүн үрэнд нь хэн байдаг юм? Путин. Бид бас Оросын Вандерфилд, Оросын Карнеги, Оросын ЖП Морган, Оросын Хенри Форд гэж мэдхүү. Мэдхүү. Энэ хоёр орны чинь хоёулынгийн төр нь мэдээд байдаг. А гээд биднээсээ гадаа тудалтай гэж юу юм? 80% нь Хятадтай. 20% нь Оростой. Хүссэн чис хүссэн ч Петровс компани захирал юм уу, МТ-ийн захирал явж очоод Оросын засгийн газартаа уулзаж бензиний үнэ тогтож чадахгүй зүгтээ. Тэнд байгаа төр чинь төртөөгөө л харьцсан. Хятадтай очлоо. Хятадын гайлын газрын даргатай Монголын компани очиж уулзах уу? Монголын гайлд хоёр талаас очиж уулзах нь үстэ. За бараа бүтээгдэхүүнийхээ татварыг тгий. Хоёр орны засгийн газар харилцсан ажилсны үр дүнд доошлуулъя. Тэгэхээр нөгөө бодит амьдралын маань жишээ. Нөгөө гайл татвараар яваад экспорт хийгээд байгаа компаниудын зовлон. Нөгөө эдийн засгийн форумд оролцоод байгаа хувийн хвшлүүдийн хилээд байгаа санаа нь энд Монголын төрчин хүчээр өөрөө менежментээ ухаалаг үдирдэж авах ёстой. Энэ нь сонголтгүй сонголт болчиход байгаа талбарт. А тэрнээс биш төрийг нэгт анхаалах чад. Хүмүүсийн эрхчлөлөө боомлуулад төр гэдэг зүйлийг томсгоод тэрн дээр өөрөө дарга болгож очих сууй гэдэг хамгийн ихний хардлт. Бид хин нэгэн тэрэнд очихгүй байсан ч тэнд очицсан байгаа хин нэг нь энэ үйлдэл хийхээсээр ямар ч арга байхгүй. Бодит байдал дээр эдийн засгийнхэн бодлого нь өөрөө тэр чигээрээ хятадтай эдийн засгийн харилцаанд ордог,
хятад нь гэдэг нь өөрөө төрийн харилцаа. А хятадын төрийн худалдаагаа хамгаалдаг бүх хууль бодлогууд нь бүгд зөвхөн тэр засаг төрөөсөө шийдэгдчихэд. Монголын хувийн хэвшил очиж хятадаас бараа бүтээгдэхүүн авлаа. Хятад руу бараагаа экспортлоо. Хүнсний бараа бүтээгдэхүүн экспортод гарахад 30% татвартай. Тэр 30% татврыг хятад татаас нь Монгол бараа худалдаж авч байгаа хувийн компани тогтоод юм уу? Үгүй үсттэй. Хятадын төрөл тогтоож байгаа үсттэй. Тэр хятадын төртөө одоо энд Монголынхаа жүсийг үйлдвэрлэж байгаа компани очиж уулзах юм уу? Хин цаг өгч хин уулзах юм? Тэгэхээр геоэдийн засаг, геополитик энэ бүх зүйлийг чинь төрийн менежментийг манай Монгол руу шаардаад байгаа учраас Сингапур чадаад байна. Хятад чадаад байна. Тайван чадаад байна. Австрид чадсан байна, Норвеги чадсан байна, Бразил чадсан байна, Нидерланд чадсан байна. Эдгээр улсууд ч хөгдсөн байна, Солонгос чадсан байна. А тэгвэл манай Монголын төр чадхаас өөр сонголт байхгүй. За гэхдээ чадна гэж тэр чигээр нь зоргоор нь хайж болохгүй нь л дээ. Нөгөө төрийн хөвшил маань өөрөө бас хөгжлийн хөвцөнд өрсөлдөөнд ордог байх шээ. Дүнгийн сайхан ярьсан шүү дээ. POSCO, Солонгосын POSCO үргэлж өөрөө өрсөлдөөнд ордог. Олон улсад байнга өрсөлдөөнд ордог. Солонгостой чадчихад. Гэтэл манайхан яв. Гэтэл манайхан яв. Манай бүх хувийн хөвчлүүд айлын ирэх хүчиг хашаа дотор л пэдэгэд идэг тийм үү? Хашаанаа гацаа гараад айлын хүүхдтэй барилд гэдэг үүд очоод нам цохилчод ороод ирдэг. А гэтэл тэр хувийн хөвчлүүд нь дахиад өөрийнх нь хэлж байгаа зүйл нь төр болохгүй байна гэдэг идэг. Төр болохгүй байгаа баг. Болохгүй бол одоо болох гэдэг арих шүү сонголт бид бүхэнд үлдсэнгүү. Солонгос харилцаа холбооны гэж байна. Солонгосын харилцаа холбооны компани аж ахуйн нэгжүүд нь төр дөөрт нь том харилцаа холбооны компани байгаа боловч хувийн хөвшилд байгаа тэр харилцаа холбооны компаниудаа баян бас дэмжиж хөгүүлж хооронд нь өрсөлдүүлж идэг. Би нэг тийм протекционизм явуулж яах гээл 100% хамгаалаад байх юм бол тэр чинь айлын нэг ирэх хүүхчиг байсааргаа өнгөрнө үстэ. Тэр энд байгаа тэр хүүхд чинь өсөж томрох болгоод нь амьдрал гаргаж өрсөлдүүлэх хэрэгтэй. Тэгэхээр төрийн өмчийн компаниудад хүртэл өрсөлдөн хэрэгтэй. Гэхдээ тэр өрсөлдөн чинь Монголд биш баймаар байна. Тэр өрсөлдөн бүс нутагта төв дамж дэлхийн нийтийг дагаж явмаар байна. Тэр энэ бол маш тийм бид бүгдийн сонголтгүй сонголтоор хийх ёстой юм болов гэдэг санал. А гэхдээ энэ бол ердөө дахиад нэг санал. Үүнээс олон өчнөө олон ухаалаг гаргалгаа байгаа. А гэхдээ энэ олон ухаалаг гаргалгаа мөн өөрөө явсаар байгаад яг өнөөдөр яг энэ цаг үед энэ газар шорон дээр энэ амьдрал дотор энэ бөглөөн дотор энэ үнийн хөөрөгдөл долларын ихсэлтэн дотор энэ өөрийнхөө үндэснэр тийм үү гаднаа бардам бахархсан боловч дотооддоо гадагшаа гарахтаа голдог байдал. Гэхдээ дэлхийн бусад оронтой адилхан амьдарч үжилсэн гэдэг залуусын мөрөөдөл дээр бид бүхэн энэ арга зам руу явхаас өшөө аргагүй болох болов уу гэсэн таамаглалыг л өнөөдөр илэрхийлж байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг төрүүлж байгаа та бүхэн бүгдээр нь баярлалаа. А одоо ингээд та бүхэн хүссэн асуултуудаа асууж болно. Тэгээ асуултууданд хариулаад нэвтрүүлгийг өндөрлөө. Сайн уу, намайг Энэс Бат гэдэг. Би Улаанбаатар хотын сургуулийн оюутан. Тэгээд танаас асуух зүйл маань л одоо Монгол улсад ингээд хувьслийн үйл ажиллагаа явуулахад төрөөс ямар нэгэн татвар дарамт байж штэ тий. Тэгээд энэ нь ер нь яг бодис байдал дээр хэр хэцүү байдэ болоо ямар ямар асуудал тулгамтай болоо. За энэ үштэ баярлаа. Их чухал асуулт. Одоо яг энэ жил хүртэл би 4 жил Монголын эдийн засгийн форум гэдэг хурлыг зохион байгуулсан байна л да. Тэр эдийн засгийн форум дээр 3 янзын байгууллагын төлөөлөл оролцдог. Төрийн төлөөлөл засгийн газрын хувийн хөвшлийнхэн тэгээд судлаач нар зам мөн төрийн бас байгууллагын. Тэгээ яваад би яг ингээ 4 жилийн хурлын явцад би яг нэг дүгнэлтэнд төрсэн байхгүй. Тэр нь тайзан дээр төрийн дарамт их байна. Төр бизнес ихний хавчж байна мана Монголд. Нөхцөл байдал маш хүнд байна гэж яг яриад байгаа хүмүүсийг өөрийнх нь намтар танилцуулгыг харахаар тэр хүн яг өөрөө бизнес эрхэлдэг хүн бараг байдгүй. А магадгүй тэр хүн бизнес эрхэлж байгаа гэдэг боловч төрийн өөрийнх нь тендер төрөөс дарж байгаа бизнесээр л тэжээгдэж амьдэрдэг хүн байдаг. Тэгээ шиг өөрөө хоёр эрэг шургыг нийлүүлээд нэг бараа бүтээгдэхүүн үйлдвэрлээд зах зээл дээр гаргаж байгаа хүмүүс байдгүй. Гэтэл энэ жил хүнсний салбарыг хурлал. Хүнсний салбарынхын дийлэнх нь өөрсдөө үйлдвэрлэдэг бараа бүтээгдэхүүнтэй хүмүүс. Тэр хүнсний салбарыг хуралдаа явж орсон чинь тэнд байгаа хүмүүс төрийн дарамтын тухай нэгчүүг ярьсангүй хооронд. Татврын орчин.
манайх чинь пропорционал татвартай. Бүгдэрэг нь 10% авчдаг. Аацтай авдаг татвар нь манай хамгийн бага. Төрөөснөх дарамтлаад байгаа юм байхгүй. Мэргэжлийн хяналтаас байцаа нь хурж дарамтлагдаг гэж дахиад ярьдаг боловч бодитороо тэр хүний харилцаанд тийм байдаг байх. Хүн хүнээсээ шалтгаалаад. Гэхдээ л яг байгаа юмнууд нь бэлдсэн байж л байх юм бол хүн юм дуугарч чаддггүй. Тэгэл гараа явдаг. Энэ оронд ч. Тэр бизнестийг бодитороо дарамтлаад байгаа юм. Чин манай Монгол шиг эрхчлөөтэйг ороо хаана вэ? Энд ямар нэгэн бизнес эрхлэхийг хориглосон тийм зүйл хууль байна уу манайд? Хүнсний үйлдвэрлэл явуулж болох уу? Болно. Бараа бүтээгдэхүүний гадагшаа гаргая. Гадаад паспортыг эмэгтэйчүүд нөгөө эрэгтэйчүүд нөхөхгүй гэдэг зүйл байна уу? Юу ч хийдгийн дээ. Хэрвээ гэмтрэг хийгээгүй бол гадагшаа явахыг хориглохгүй. Нийт нэгдсэн бизнесийн бүтцийг харахаар нөгөө шилдэг, татвар төлдөг, дэхтэйг хуваарай юм үйлдвэрлэдэг хийдэг хүмүүстэй нь уулзахаар төрийн дарамтын тухай ярьдгүй. Одоо асуудал биднээсд байна. А харин харилцан ойлголцол биднээсд хэрэгтэй байна. Харилцан ойлголцол хамтарч урагшлах хэрэгтэй байна. А мөн дээрэс мэд эхлэх хэрэгтэй байна. Тим зүйлийг ярьдаг болохоос биш яг дарамтлагдаад байна. Тэ орж ий гитсүү байгаад байна гэдэг зүйлийг ярьдгүй юм байна. Сайн байна уу? Тэнд энэ өдрийн мэндийг өргөе. Намайг Эрдэн тогтхын Максима гэдэг. Улаанбаатар Эрдэн их сургуулийн нэгдлэн бол төвөртгөл мэдээлжийн 3 дахь курс суралцдаг. Танаас нэг асуултыг асуухсан. Хувийн хөвчл төр хоёр хоорондын зохицлын талаар та түрүүнд ярьсан л та. Энэ талаар та дэлгэрэнгүй яриач. Асуулт асуусан Максимад баярлалаа. Ингиж удаад байгаа. Төр бол ашигтай мундаг ажилтгаа гэдэг үгээрээ би төрд байгаа бүх юм сайн гэж огтгэлж чадахгүй. Угаасаа тийм зүйл байхгүй. Хэрвээ улс орн муу байна гэж үзэх юм бол тэнд муу байна л гэсэн үг шүү дээ. Сайн байвал сайн байна гэсэн үг. Энэ чинь Сингапур, Тайван, Финланд, Норвег энтэр гээд нөө төр нь өөрөө арчаатай мундаг ажилтсан тийм классик жишээнүүд байхгүй юу? Үүнээс ч илүү төр нь бүр улс орноо дампуурлаа ийцэн жишээ байна. Юу нэ Чехи ерөнхийлөгч Барцлав Хавл гэж хүний хэлсэн үг байдлаа. Хоёр амьдралаар амьдрах юм бол тэр үл эрхчлөө биш гэж. Хоёр амьдралаар амьдрах юм бол. Тэр хүн хоёр амьдралаар амьдарч болохгүй байна шүү дээ. Төсөв нь үнэн юм шиг. Тэгтээ худлаа. Шүүх тогтолцоог үнэн юм шиг хардаг. Гэтэл үр дүн дахиад худлаа. Эмлэг дээр очихаар яг үнэн эмлэгтэй юм шиг байдаг. Гэвч эмлэг дээр итгэдэггүй. Гадахшаа явж эмчилүүлдэг. Итгэдэггүй. Тэр ийм хоёр амьдралаар амьдарч болохгүй байна шүү дээ. Энэ бүх амьдрал чинь нэг байх хэвээр. А тэр дэмэ төрийн хувьд болоод байгаа юм шиг болохгүйг нь өөрөө мэдчихэв. Тэгэж би бүх Монголын манайхан чинь бүх Монголын хамгийн адгийн хүмүүсийнхаа их хурлын гишүүн болгоод дарга болгоцсон юм шиг. Гэтэл угтаа тийм биш шүү дээ. Биднээсээ арай дүнгуурэн сонгогдоод байгаа шүү дээ. Гэтэл тэр хүн чинь бодитороо хүсээгүй зүйлээр хийгээд байна шүү дээ. Энэ тогтолцоонд энэ нөгийн байга байдал. А тэгэхээр энэ болгон дэр хүчтэй төр гарч ирэхин тулд хүчтэй лидершип, хүчтэй реформ их олон зүйлсүүд хэрэгтэй байх л та. А гэхдээ тэр дарангуулын шин чанартай байж болохгүй. Тэгээ ер нь байх боломж ч манай Монголд алга байна тийм үү? Хитрхи их задгаа хэрчлэнүүдийг мэдэрсэн болохоор. Гэхдээ одоо дэлхийн худалдааны байгууллага, олон улсын валютын сан, нэгдсэн үндэсний байгууллагын гол философиг авч явж байгаа Амартия Сен гэж хүн байна л та. Энэ Амартия Сен гэдэг хүний хөгжлийн талаарх философи баг. Чадвартан тохируулж эрхчлөө олгоо гэж. Хэрвээ чадвар муул байгаад ах юм бол эрхчлөөг баг болго. Гэтэл дэндүү муу чадвартай нийгэмдээ бид нар дэндүү олон эрхчлөө өгсөн юм шүү. Тэгээд хариуцлага байхгүй болсон юм шүү. Дуртай дуртай хүнээ муулж болдог. Дуртай дуртай бүхнээ амандаа орсон хий болгоно хэлж болдог. А тэгээд хэлж болгосон хий болгоно очоод төрийнхөө гаргасан бодлогыг өөрчлөө хийчих болдог. Хэрвээ хүсэх юм бол хамгийн их дагагчтай 20 твиттер ч нийлээд ерөнхийдөө балбсаар байгаад нөгөө санаа бодлыг нь өөрчлөөд шал өөр зүйл хэлүүлэхээс ши аргагүй байдалд орулдаг. Тэгээ яг сүлдээ энэ тогтолцооныхоо боол болоод алиалэгч мэт амьдэрдэг тийм тогтолцоо байж болохгүй байх л да. А болохгүй гэдгийг дахиад би хэлээд байгаа биш. Тэр чинь дахиад хүндрэлтний түүх философи нь явсаар байгаа тэдний оройн дээд нь хурж ухаалаг хүмүүслээд нь шүү дээ. Түүний нэг нь Амартиас юм байхгүй юу? Гүүглийн аль шалтгаараар энэ хүний бүтээлүүдийг харсан дэлхийн нийтэд бэсэлэр л байгаа. Чадвартан тохируулж эрхчлөө өгдөг юм а гэж. Чадвар өгсөөд л ах юм бол эрхчлөө их бахна штэ. Үнэхээр сайн машин барьдаг жолоочийнхаа хажууд эрхчлөөг нөгөө 50 унтаа явахна штэ. Дөнгөж машин барь сурч байгаа охиныхаа хажууд эрхчлөө хинч өгдөггүй зтэ. Тормсо хаацаа тормсо баруун зүүн гэдэг хоёул машин барьж байгаа юм шиг те. За ингээд нэвтрүүлэг төрүүлж ирсэн миний залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа.
үзэгчтэй бүгдээрээ баярлалаа. Хөгжлийг илэрхийлэх үүрэгтэй зориг нэвтрүүлэг явж байна. Дараагийн дугаараараа уулзцгаая. За энэ удаагийн нэвтрүүлгийн маань нэр санхүүгийн сахилга бат хэрэгтэй юу? Тэгэхээр нийт хөгжил гэдэг зүйл, эдийн засгийн хөгжил гэдэг зүйлийг ярьж байхад санхүү гэдэг зүйл маань өөрөө маш чухал байр суурь эзлэнэ.